촬영을 다 갔다 그러지. 치 한번 질등 임비. 그때기 너는 거의 등샷. 세마트나 이거 진짜 스트레스 안 받아 진. 못했지 내가 거의. 한기 베스트. 한기 베스트. 자 봤을 때 약간. 비 그냥 한 마스터기 그냥 다 가고. 오늘 트리 마이킹 씨 트리프트인. 뭐야? 뭐야? 그거 또 이렇게 나가. 보내라. 비디오 다 가져왔어. 나 지난해 좀비 때 했지. 자 되게. 웃는 거 좋지. 웃는 거. 세나. 너 린스 웃고 좀 해. 니가 어렸다서 니 케이츠 매주 자치지 약 니 어유트 무슨 안돼 안돼 자 좀비 болох сэтгэл ямар байна зомби юус то юу нэг хүмүүс бүх зомби нь өөрсдөө сэтгэлжилдэг гэж сонссон хүү хамтлагийн зомби юм шүү ху амтлыг хатцсан юм шүү те хит гарсан ганц зомби ху амтлыг хатцсан юм байна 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 яг яа баг цах байна уу анзаарч юм те анзаарч юм усан яриад байна бас жоохон Я хат ихэнх амдаггүй. Бэн бэн. Харин би бас тэр их бас мэдрээд байгаа. Анзаарсан уу? Анзаарсан, анзаарсан. Ер нь сүүсийн нэг тал болчоод аа шүүх. Гайгүй, манайхан бас гайгүй бас. Саач зодддгүй шүү дээ. Гой юу шүү дээ. Ганц зодж байгаагүй. Бид нэг их шүүх. Оо, тэр Багч. Е, зомби то кино. IPTV-гээр та яг одоо хүлээ авч үзээрэй. Е. Мен нөө, мен ч өөрөө гоос санаа хат. Чи гоос ахын би зүг шүү. Байлгүй яах. Байн ш төгш. Мен ч өөрөө би гоос ах шүү. Тэр чигээрээ би ч өөрөө гоос ахын шүү. Тэ одоо. Чи зөө. Яа. Тим эвэртаа. Си минич. Аа, тийм үү. Жохоо урт. Энэ гомго авах юм бол савн бэлгэлж байгаа юм. Хин крем асаачсан. Би миний крем хагарсан. Хин хаахаа чи. Би өөрөө хагалцсан. Нүү яаж байгаа бай бай гэж зодчих чи тэрийг. На өөрийгөө. Ер нь бол мөнгөлгийн хавтарчихад унсан байна. Тийм бай. Яг формата. Нэг орч яг мөнгөлгийн гараа тамсаа. Яг ингэ дараалтар яваа шүү дээ. Ийгсэн. Манай тэгсэн юм уу? Манай тип топ танаа. Яг зөв юм чи. Танарэ. Яа да амар лөөр гэж хэлсэн чи яаж хэлсэн бэ? Хөөе лөөр хэлсэн. Өөр өгч хөө. Аа би танаа яг үгүй. Тэрлчээ. Гол дүрмээ. Очлаа. Манай найз залуу. Чи машинтай байна. Аа? Яа, бисаа ингэ юм жоохон бастаа. Эгэ. Оо, оо. Оцсон шүлж байна уу? Энд чи За бом болгоомжтой үү? Тэр нэг дагараа. Тэр нэг дагараа. Яа зүгтэд энэ. Яг юу исэн батал ингэ зүгтэд аа. А. Тэр юм чи. Та. Баг хаах чинь дээр. Тэгээ бодоод чи.
Night King шиг санагдаж байна. Заа, үгүй гэдэг юм бэ? Яг хаашин, хаашин гараа гэдэг юм бэ? Чи яагаад таа? Хацсан. Яг юу гэдэг юм бэ? Тавтай, яа юу? Юу юу тавтай. Зургнаар очивол курчиг нөмрөл ороо. Өмд үсч чинь. Энэ урт нь юм уу? Ганцоо юм уу? А юу? Хаан юу гацсан юм бэ? За нэг нь ийш үзье. Бүт оо наач талтай. Үзээг. Яа яа хүү. Карамач. Гүнжин. Тонцоо энэ цасан. Яв рав гай. Анти. Дөрөнийг зургийг авах хэрэгтэй. Нэмэртэн. Төөс тэлвж байна. Надад чинь нэмээд авчиж өгсөн шүү дээ. Заасан чи одоо яах. Энэ бичлэгэд арч та. Энийг хаснаа. Босооч тийм ээ. Босооч тийм ээ. Босооч тийм. Which one? Мен ямар тийч байна. Заа, нэг кэв авт юм уу? А? Яг хэрэглэсэн. Сурлын лалилал. Үгүй ээ. Хацуу батлах юм шиг. Тэнд дэр мөнгө тавих уу? Бензин асгах уу? Тэс бензин асгах маарулж тий, тий. Вай бүгд жишээ. Харин тийм. Хинч болох жааг санаа. За ганагийн энэ кинон дээр орсон энэ бодол бодол гэж байна. Энэ куртэг бол их учиртай энэ. Зэр дарт. Эй. За юу вэ? Яа. Энэ влогт оролцож байна. Влог юм влог оролцож байна. Аа, ингэж үү гэсэн. Аа. Харин тийм ээ. Одоо би яг хийж эхэлж байна. Амьсгалтай уулзах гэсэн цаг авах шүү. Жохон завгүй байна. Тийм ээ. Бид нар цаг авсан учраас уулзах гэж яг одоо. Тэрнээс болоод цаг аваагүй хүмүүс эргүүр байгаа. Аа. Арман. За юу вэ? За чи чигээ. Бүгд л. Сайн байна. За. Задаг тайллаа гэж. Гөө би сайн сайн. Өөртөө чи чи манай дуусах юм чи. Яг гоо фотолог гэдэг юм даа. Фотолог гэдэг юу юу? Ноо рекорд гэж хичээгүй л шүү гэсэн. Ноо тоос ноо ток. Зомби те кино. Юнивишн ДДШ Лог ТВ-гээс хүлэн авч үзээрэй.